Сайн байцгаана уу? Та энэ видеог нээсэн бол 1xBet аппликейшнийг хэрхэн татаж авах болон бүртгүүлэхдээ ямар промо код ашиглах талаар хайж байгаа байх. Юуны өмнө та аппликейшнийг татаж авах хэрэгтэй. Татах холбоос энэ видеоны доор байрласан. Android утасныхаа браузераар холбоосыг нээж, суулгах файлыг татан аваад суулгах үйл явцыг эхлүүлнэ. Зарим төхөөрөмж тань үл мэдэгдэх эх сурвалжаас програм суулгах зөвшөөрөл хүсэж магадгүй. Санаа зоволтгүй, энэ нь аппликейшн суулгах үеийн хэвийн бөгөөд аюулгүй алхам юм. Үүний дараа та аппликейшнээр эсвэл шууд вэбсайтаар дамжуулан шинэ бүртгэл үүсгэж болно. Бүртгүүлэх үедээ GlowBet промо кодыг оруулна. Энэхүү кодыг ашигласнаар таны тавтай морилны урамшуулал 30 хүртэлх хувиар нэмэгдэх боломжтой. Жишээлбэл, Монголд урамшууллын хэмжээ 410 мянган төгрөгөөс 533 мянган төгрөг хүртэл өсөх боломжтой. Мөн та хамгийн сүүлийн үеийн холбоосууд болон заавруудыг Globet Telegram сувгаас авах боломжтой. Үзсэнд баярлалаа. Дараагийн видеогоор дахин уулзцгаая.